Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Би та нартай өнөөдөр манай компани ямар ямар багц байдаг вэ? Тэгээд энэ багц ер нь ямар ач нөлөөтэй, ямар үр дүнтэй байхыг нь энэ видеогоор одоо маш богинохноор, маш дэлгэрэнгүй тайлбарлаад өгөх болно. За, юуны түрүүнд намайг Хулан гэдэг. Би NL International компани Монгол дахь төлөөлөгч нь. Тэгээд өөрөө яг NL International компани бүтээгдэхүүнээрээ илүүдэл 20 хил жин хайсан хүн байгаа юм. Тэгээд өөр дээр энэ бүтээгдэхүүнийг бүгднийг нууж, идэж, хэрэглэж, өөрчлөлт гаргаад, тэгээд одоо ингээд би та нартай маш итгэлтэйгээр NL компани бүтээгдэхүүнийг гоё тайлбарлаж өгөх болно. За, эхний set бол нэг 5 кг-аас дээш ер нь одоо нэг жин хаягч байгаа, доод нь 5 ил хаягч байгаа бүсгүйчүүдэд, эгч нар зориулагдсан багц. За, яагаад ингэ багцлж байгаа вэ гэвэл өнөөдөр одоо ганцхан ширхэг эм уугаад хүн турахгүй, жин хаяхгүй, ганцхан ширхэг одоо ямар нэг юм хэрэглээд үр дүн байхгүй, ганцхан ширхэг юм одоо ингээд зөвхөн бие организмын сэргээж болоод цаашид одоо жоохон тууштай байдлаас нь бид нар ингээд анхаарал эрүүл ба одоо химийн бодисгүй байх гэдэг зүйл дээр ингээд анхаарал тавиад одоо юм багцнууд хийсэн байгаа юм шүү. Тэгэхээр нөгөө нэг нэг ширхээр нь ер нь худалдаж авч болох уу? Ер нь бол болно. А тэгтээ ер нь хамгийн анх хэрэглэх гэж байгаа хүмүүст зориулагдсан. Тэгэхээр багцаар нь хэрэглэдэг. Дараа нь одоо өргөжлүүлээд яг юу юу авахыг нь бид бас зааварчлаад өгдөг. За, 390 мянган төгрөгийн багц гэж байдаг. 390 мянган төгрөгийн багцын дотор одоо ингээд ийм цэвэрлэгээний детокс бүтээгдэхүүн байна. За, детокс гэдэг чинь болохоор ер нь бол цэвэрлэгээ, одоо орчин үеийн бүх эмэгтэйчүүд детокс гэхэлэр цэвэрлэгээ гэдгийг маш сайн ойлгож байна. За, энэ компани детоксын цэвэрлэгээ болохоор 3 үе шаттай нэг сарын хэрэглээ. За, манай компани одоо өнөөдөр 25 жил үйл ажиллагаагаа явуулж байгаа. Оросын холбооны улсын Новосибирск хотын маш маш сайн одоо дотоодын үйлдвэрлэхгүй одоо. Манай компани ер нь бол маш олон төрлийн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэгээд манай Монгол улс руу Вэленс одоо галбиржуулдаг. Энэ одоо NL компани топ 20 бүтээгдэхүүн орж ирдэг. За, түүний одоо 20 топын дунд энэ цэвэрлэгээ гэдэг бүтээгдэхүүн байдаг. Энэ цэвэрлэгээ гэдэг бүтээгдэхүүн хүний бие организмыг эхний 10 хоног ходоод гэзэн цэвэрлээд хүний өтгөнийг маш сайн гаргадаг. Дараагийн 10 хоног нь хүний эдгийг цэвэрлж өгдөг. Тэгээд дараагийн одоо 20 дахоос 30 дахь хоног нь болохоор хүний бөөрийг цэвэрлэдэг. За, энэ детокс гэдэг бүтээгдэхүүн хүний ходоодны үйл ажиллагаа, хүний метаболизм, тий, одоо ходоодны үйл ажиллагааны одоо цаг шиг өтгөнөө гаргах, цагаараа одоо шингэнээ гаргах одоо тэр процесс, одоо тэр зүйлийг одоо хүний бие организмд хангаж өгдөг. Тэгэхээр 390 мянган төгрөгийн хамгийн анх нь одоо 5 кг-аас дээш чин хаягч байгаа бүсгүйчүүдэд ийм нэг сар хэрэглэх цэвэрлэгээ ордог. За, хүний бие организмаас шингэнийг нь гаргадаг. Шингэн гэхлээр одоо мэдээж хүний бие организмаас бүх шингэнийг гаргах чинь аюултай шүү дээ. Энэ болохоор нөгөө яадаг вэ гэхлээр хүний бие организм гадар хаван, дотор хаван гэдэг ийм юу хаван гэдэг зүйл үүсдэг юм байна. Гадар хаван нь болохоор одоо кофе хэрэглэдэг, алкогол, тамхи, түүнээс гадна сахар, давстай хоол унд хийдэг, суугаа ажил хийдэг, ус буруу уудаг хүмүүс гадар хаван гэдэг зүйл үүсдэг. Тэр нь болохоор одоо та ингээд удаан машинд явхлаар хөл хавагнана, гар хавагнана, нүр ам хавагнана, түүнээс гадна өглөө босоод ирэхэд ингээд нүр ам хавагдсан байдаг. Заримдаа ингээд юу ч болоогүй ч гэл пимдийгээл пимдийгээл тэнгүүд яг үндэ болохоор хүмүүс нөгөө одоо ингээд жоохон хавагнаад тэгэхээр би ингээд бөөрийн асуудалтай юм болов уу гэж боддог. Үгүй байхгүй юу. Тэр нь болохоор зүгээр бид нар усаа буруу уудаг, сахартай, кофе, давс, хоолны амтлагч, халуун ногоо их хэрэглэгээс болоод одоо бидний хаван гэдэг юм, гадар хаван гэдэг юм зүйл одоо үүсдэг. Тэгэхээр одоо энэ drain effect гэдэг бүтээгдэхүүн хүний бие организмаас одоо энэ хорыг гадагшлуулдаг, одоо гадар хаванг сайн шээсээр хөөдөг ийм бүтээгдэхүүн. Энэ болохоор одоо ингээд уулын хайрцаг савндаа нэг нэг удаагийн савлгаатай тэгээд одоо 5-аас дээш килограмм хаягч байгаа хүмүүс одоо энэ drain effect номер 2 одоо хэрэглэгддэг шүү. За, тэгээд 3 дахь бүтээгдэхүүнд нь болохоор яг ямар бүтээгдэхүүн ордог вэ гэхээр NL International компани best seller, одоо манай компани номер 1 брэнд. Энэ болохоор тэнцвэржүүлсэн цогцолборлолтой одоо ухаалаг умная еда, ухаалаг хоол. NL компани брэнд нь ухаалаг болохгүй. Тэгэхээр энэ болохоор нөгөө илчилгийн тооцоолоод өгсөн нэг ууд савлгаанд одоо жишээлбэл манай компани 12 3 төрлийн амт ингээд үйлдвэрлэдэг. Тэгээд нэг ууд савлгаанд 129-өөс 190 ккал илчлэгтэй ийм ухаалаг хоолнуудтай маш олон төрлийн амттай. Тэгэхээр ингээд энэ багцанд нь 15 өдрийн оройн хоол нь багтдаг. 15 өдөр та энэ хоолыг иднэ гэсэн. Тэгээд одоо ингээд 15 хоногийн хоолтойгоо 20 хоногийн хаван бууруулагчтай нэг сарын детокс цэвэрлэгээтэйгээ энэ set ийн үнэ нь 399 мянган төгрөг. 399 мянган төгрөгөөр одоо 15 хоногийн хоолтой, 20 хоногийн хаван бууруулагчтай нэг сар хэрэглэх детокс програмтай байгаа шүү. Тэгээд одоо энэ багцан дотор яг юу юу орсон байдаг вэ гэхээр 5 кг-аас дээш хүмүүс чинь хаягч байгаа хүмүүс одоо анхан шатны цэвэрлэгээгээр яг энэ багцнаас эхэлнэ. А цаашдаа болохоор ингээд сайхан жингээ хаяад явъя гэдээ явах юм бол та хаван бууруулагчаа хоолтойгоо л идээд явах. Цэвэрлэгээг жилдээ 1-ээс 2 удаа л хийж болно. За, ингээд анхаарал тавьсанд маш их баярлалаа.